сайн байд санаа өгөн мөн төвчтэй. Энэ удаагийн хааны төгөлгөөр бид хүйн холбоо гэдэг уран сайхны киноны уран бүтээлчдийг үрж нэвтрүүлэгтээ оролцож байгаа маа. Одоо ингээд зочдоо танилцуулъя. Миний баруун гарт тал сууж байгаа кино оператор Дичин Дунгагийн Бачин бүрд. Та бүхэн сайн мэдэн манай чадах киноны хэрэгтэй Дичин Гуратрийн урна. Манай киноны сайн оператороодын нэг Бимбагийн Савдар гатчлаа. Энэ уулууд орж байгаа маа. За тэгэхээр энэ хүн холбоо киноуд нь 1990 оны эхээр үүсгэсэн юм байна уу? За энэ киноны бүтээсэн одоо гол уран бүтээлчдийн сууж байгаа. Эдгээр нь болсон мөн дөнгөж уран бүтээлээ эхэлж байсан залуу уран бүтээлчдээс ингэ би ингэж ойлгож байгаа зөв үү? Аа. Тэгвэл тэгэхээр энэ киног хийх хүмүүс их хэцүү байсан гэж бодож байгаа юм байна үү? Тийм ээ. Кино үйлдвэрч нь одоо нөгөө таа талаг болсон, жалгын нэг болсон, эзэн байхгүй, мөнгө байхгүй, тийм ээ. Тэр эндээс яхаа эхлэе гэж бодож байгаа. Тийм ээ. Зоолын ярихтай биш л дээ. Ер нь энэ киног бүтээх санаа яаж төрсөн бэ гэдгээс эхлэх үү, тийм ээ. За, Балчин хөрөө. Энэ тэр үед одоо Монголын нийгэмч бас нэг хүндрэлтэй дэнсэн асуугийн хувьд кино үйлдвэрч гэсэн их сонин зохион байгуулалт нь өөрчлөгдөж бид нар шинэ зүгээр нэг өдрөл чөлөө төрөн бүтээжтэй удамжинд гаргачтай юм байна. Тийм. За тэгээд бид нар шинэ лавга энэ бендер бид гурвч нь ойрлцоо төгсч ирсэн хэдүүлээ нэгдэж суугаад ярьд юм аа. Уу одоо ер нь цаашаа яаж ажиллах юм бэ? Юу хийх юм бэ? Уу одоо хийж чаддаг юм ганц кино л байдаг тэ. Наа мэж чадахгүй юу хийж чадахгүй одоо гэх. Тэгээ ярьж байгаа дээрээсээ нэг юм хийя хамтарч. Тэгээд нөгөө юу ямар кино их вэ гэж ярьсан тэр үед ч бас гэсэн өвлөлтөд кино сайн тохолтой үзчихэд үзтэй тэгээд өвлөлтөд кино хийж яриад тэгээд мелодрама юм байна. Тэгээд мелодрама их ка тэгээд хэдүүлээ ярьж ярьж байгаа тэгээд тэр нэг сэтэв болоод нэг тийм сохор хүүхний тухай. Одоо энэ хүмүүс үжиг тийм ингээд нь олоо тэгээд тэрийг хоорондоо яриад тэгээ нэг зохиолч Гамбат гэдэг. Тэнд бид нэр цахаал өгөөд танад та нэг ийм маягийн нэг зохиол бичээд өгч байгаа юм аа. Гамбат тэгж оролцсон учраас тэгж оролцсон юм байна. Тийм байна. Тэндэр Гамбат хоёр хамтарч бичсэн гэж байгаа юм байна. Тийм байна. Тийм байна. Тэгээ биндэр бол энэний киноны найруулагч ажиллаж байсан. Энэ бол кинон байжсэн биндэрийн одоо анхны ажил гэдэг юм байна. Тийм үү? Биндэр бол сайн театр одоо үзэгч сайн мэднэ. Найруулагчийн хувьд бол бас сайн мэднэ. Энэ ч мөрөөр биндэр жигждэг хүн. Тэгээ биндэрийн найруулагчаар сонгосон чинь бас сонь байж магадгүй тийм ээ лавга. Гэвчээр биндэр найруулагчдэр ч одоо нэг ангид Москвад 4 жил хамт. Бүхэл бодлын хүн урлагийн дээд сургууль. Нэг анги хоёр. Өрчлөөд орон сайхны студид туйла оператор, туршлах оператор, оператор. Ер нь биндэр тэгж байгаа аюу кинонд явж байгаа хүн чинь ер нь алстан кинон найруулах гэсэн гээд ярьдаг байсан өөр бас тийм байсан. Тийм санаа байсан. Бас аавынх нь бас юу байсан бах. Магадгүй тийм. Тэр бас автага багаас ус кинон минь удаач явсан. Чивч дугач одоо нэртэй том найруулч юм. Тэгээд энэ бодол байсан бах. Тэгээд чинийг бас бидэнд бас хэлдэг байсан. Тэгээд сая Балчин бүр оператор хэлдэгэр бас нэг тийм юу гараад нэг кино бүтээх юм. Тэгээд бид нар энэ зэрэг ер нь чи бас энэ киногаа найруулаа. Бичид бас нэг үеийн төрсөн зураач нь Нямдоо зураач байсан манай одоо энэ Нямдоо. Тэгээд нэг баг болоод тэгээд биндэрийг найруулчаар нь юу яагаад одоо найруулчаар сонгоод сонгоод тэгээд биндэр маань ч бас тэр үг бас хүлээж авсан. Хүлээж авсан. Тэгээд биндэр маань тэр киноны одоо өөрөө ч хэлдэг анхны одоо уран бүтээл нь тээ. Тийм бай, тийм. Тэгээд бас нөгөө бас их том энэ үсрийн бас барьж авч болтгоо жахан хөнгөн бас мелодрам бас мөнгө төрөгч багтай байсан бид нар мөнгө төрөгч баг байсан. Тэгээд бас нэг цөөхөн үнэтэй бас мөнгө төрөгч багтай төсөв багтай. Аа. Тийм юм уу. Зохиол олон ивж идүүлээ шийдээд тэгэл энэ кино бүтээх анх санаа. Биш мөнгө төрөг гэсээс үгдүүдээ одоо тэр чинь ерөөсөө кино үйлдвэр уран бүтээлчдээ тухайн дээр нь тамга дараад чөлөөтэйгээд удамжинд даргацсан өөрөө мөнгө байхгүй. Тэр юм ч асах гэж байгаа юм. Та нар хаанаас яаж мөнгө цуглуулсан юм бэ гэдэг сонирмор. Хүн юмгийн уран сайхны кино үйлдвэр чинь бас хөрхөн хөрөнгөө. Тийм. Тийм. Тэр юутай тэг бид нэг тооцоо гаргаад сая тэр үеийн мөнгөөр нь сая гаруй төгрөгөд болмоор юм шиг тооцоо гарсан. Өөрний дараа нь 45 гээд Тэгээд нөгөө мөнгө олохын манай нөгөө орлог даруй тэрвш бай тэгэхээр Монголч хоршо банкны захирал байсан. Тийм банк оголцсон. Тийм тэгээд тэрвш бай очиж бид нар хүрсэн.
бид нар кино бүтээх гээд байна. Тэгээд мөнгө төрний асуудал гарна. Төрөшгөл бид нар дэмжсэн маш сайн дэмжсэн. Таныг болж шүү. Дэмжсэн танаа шугаара одоо сургууль соёлын төгссөн улсууд тэгээд энэ надад ийм хөрөнгөний баталгаа гэж юм байхгүй болдгүй ингээд бид нар ч одоо ямар юм байх вэ? Тэгээд газар тэр үед шийтэргээд энэ хоёр кино театрын одо захирлаар ажиллаж ирсэн маань надад би өөрө цэргийн ах паасан л та. Цэрэгт миний дарга байж цэргийн дарга байж очив. Тийм. Очир юм биш юм. Тэгээ өөрө цэргийн бас кино театр байгуулж ажиллаж ирсэн. Тэгээ бидний ч бас мэддэг байсан учраас бидний тийм за би юуг нь гаргаж үгэ. Хөрөнгөний батлаг нь гаргаж үгэ гэдэг. Тэгээ шийдэр ба бидэнд цушуулж нөгөө хөрөнгөний батлаг гаргаж өгөөд. Тэрний дагуу нөгөө юуны төрөш дарга бидэнд Монгол төшөв хаанаас зөвлөв санхууд гэсэн. Тэгээ бид ч бас энэ киног нэг юм богино хугацаанд зэр жилийнх нь ч бас богино юу гэдэг нь 3 сар байлгүй тийм ээ. Хугацаа хугацаа байсан. Тэгээд богино хугацааны киног авах шаардлагач гарсан. Ягаад гэвэл төлбөр мөнгө буцааж төлөхгүй болсон. Тэгж ихэлсэн. Тэр шиг шин кино үйлдвэр боловтагаар олон жил байсан учраас та хэдийг бол мэддэг ойлгодог. Тэгээд дэмжсэн. Ийм ушигтай юм байна тийм ээ. Тийм юм байна. За за. Тэгээд уран чимгийн нэг хилээ шиг болоо уучлаарай. Уран чимэг бол энэ киноны одоо гол дүр ээ. Тийм гол дүр. Бурма гэдэг үлөө чиний дуусан дүр чинь тийм ээ. Бурма гэж нэртэй. Тийм. Тэгэхээр зэрэг энэ кинонд анх тоглоход одоо яаж орж ирсэн бид асуух гэж байна л да. Энээс өмнө үл чи кино тоглосон байсан уу? Тэгээ энэ кино миний гол дүр хоёр дахь дүр нэс бүтээсэн байсан. Урд нь би хэшиг дээр найруулагч Аянга цагийн дуул гээд тэр кинон тоглолцоход тэгээ тэр үед би энэ лавгаахтаа цуг явсан би тэр чинь лавгаах оператороор тэгээ хэшиг найруулагч гэдэг би дугаар Пелонкин кино гол алтай зураг авалттай. Тэгээд хоёр дахь кино минь болж ирсэн. Тэгээд хэшиг дээр найруулагчийн кинонд бас их амжилттай тоглосон юм болоо. Тэгээл хавгаахын сэтгэлд болоосон болоо гэдэг. Тэгээ энэ гурав ярилцаад сайхан ийм кино хийнэ гэд. Тэгээд их сайхан төвхтэй гэдэг энэ өөрөө. Би ярьч хол хавгаах. Тэгээд ихсэл чинь хавгаах надаа нэг жүжигч юм байна гэд. Намайг одоо санал болгоод. Аа Бендер ах болохоор Эрдэнцэг тэр үед ямар кино тоглосон байла та? Эрдэнцэг чи одоо нөгөө юм уу? Нөгөө эмхтэй дүр нь. Мөн үү? Биш. Эрдэнцэг битэрийн нэг дүр дээр одоо хороо биш байсан юм байна. Тийм. Тэгээд Бендер ах болохоор тэр Эрдэнцэг нэгэн бурхны дүр тэрэн дээр тоглолцсон. Тэгээд Бендер ах нөгөө Эрдэнцэгтээ цуг явцсан. Тэгээд Бендер ах Эрдэнцэгийг сонгоод байдаг. Лавга ах намайг сонгоод байдаг. Тэгээд энэ хоёр хоёулаа дуудаж ирээ битэрийн нэгэн жижиг хөөрөнд оруулчихсан. Одоо бид нар ийм кино хийх гэж байгаа юм аа. Тэгээд та хоёрыг одоо пороп хийн гээл. Тэгээд хоёулаа пороо бөгсөн, шалгалт өгсөн. Тэгээд дараа нь байжсэн. Тэгээд хоёрыг дууднаа л гэсэн. Тэгээд за урнаа чи сонгогдлоо. Сайхан кино гэд. Энэ гурав чинь тэгээд яг шижгэнсэн сайхан залуу. Би болохоор одоо жоох хүүхэд дөнгөж бас төгсөөд ирсэн гэсэн. Тэгээд хоёр дахь кинонд тоглож байгаа болохоор маш их үүрэг хариуцлагатай гэж утсан. Тэгээд энэ дээр хичээж тоглосон. Тэгээд энэ гурав маш их тусалсан надаа. Тэгээд миний дараа дараагийн кино одоо кинон тоглох үүрэг таалга маань нэгцэн. Энэ гурав маань сүултээ аа дараа Төмөр Баатар ах хэдэртээ нийлээд кампан орчлон гэж кино кампан гэж байгуулсан. Дараа гарна. Энээс хойш байгуулагдаад тэгээ эдгэртэйгээ олон сайхан кинонд нь хамтарч тоглосон. Ийм сайхан төвөгтэй сайхан кино. Эндээ лог дээрч хоёр та хоёрыг гаргаж чугаад хуруудаад тэгээ лог дээрч дийлсэн юм. Тэгээ хуруудаад дийлсэн юм. Шаврал өгөөд. Энэ хөрөнгө нэг эрдэнэ сүжиг чинь. Аа Виндернэс надаг яг авах гэжсэн. Та урнаж үлчин авчаа гэдэг. Гэхдээ би яг мэдгүй найрч хийдэг асуудалтай. Эхдээ хөр хаштай. Тэгээд одоо үүг та надад нэг киноны өртөө юм байгаа гэж. Тэгээд бид нар ахчин өөрө болохоор энэ одоо урнаа нэг юм. Би ч нэг гадаад төгсөөд ирсэн гэдэг. Нэг юм орс царайтай охин байна гэ тээ. Энэ болохгүй гээл. Тэгээд пропи гээл тэгсэн. За дээл өмсгчтэй гээл дээл өмсгсэн. Тэгээд миний үсийг аргаш нь боочхаал. Тэгээд жоохон байжсэн бол нөгөө энэ тэндээс нэг жоохон юм уснууд ингэж буулгаж гаргаж ирээл. Тэгээд ингэж хэлсэн. За одоо ингэж нэг сайхан яваатах гээл тэгсэн. Тэгээд одоо энэ миний тэгээд киноны кадр болгон дээр хизээч миний юм үсийг нөгөө мөрчилөхгүй. Дандаа ямар нэг энэ тэндээс ингэ шанх манх буулгаж ирнэ. Тийм тэгж байгаа л ингэж зураг авдаг байсан. Тэгээд тэгэл Монгол төрхтэй болсон болоо тэгэл хийсэн байна. Өөртөө маяг чинь харсан бол бас нэг тийм байсан байна Монгол төрх яа гэж тийм ээ. Тийм юм байна. За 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 за. Гол эргэтийн дүр чинь бол манай сүх хоёо тийм үү. Ингээд ийм гөрөл хэдтэй тийм ээ.
Altı үйлзээ ах тоглосон, Мэндвэ эрэгч бас нэг тослох дөрөвд тоглоод чимж өгсөн тийм киноны хөөрхөн шигтэй сайн дөрөв л дээ. Сүхүү жүжигчнийг бас олсон бас их түүхтэй юм болсон ч дээ. Тэр сүхүү жүжигчин кинонд явж ирсэн. Яг тэр үед нь. Тэгээд Мэндвэ маань бас дотор найруулагч маань бодж ирсэн юм шиг энэ. Сүхүүг тоглуулч үз бас зүгээр санагдсан юм шиг байна лээ өөрөө. Тэгээд асуусан чинь тэрэлж нэг кинонд эрхэм хүмүүс дамаг гэнд киноны зурганд явж байгаа гэдэг. Тэгдэсэн зум байсан юм аа. Тэг гүрсэж үлчнийг авчирсан юм. Одоо нэг гарэж үлчсэн. Тэр хоёрыг яг хэвчэ гүрсэжтэй яриад тэр юу яагаад тийш дурчгатай жүжиг мороо мороо хийгээг үлдээ. Тэгээд юу яасан чинь гүрсэж бол тэгээ тоглоё гэдэг. Тэгш нэг орой Бендер мэн үгээл хавга охин надад зүхгүй л насны хөвд ичсэн бас хэнийг гүрсэжтэй хазаарэ залуу юм. Тэгээ би зүхгүйг намаар байнгээ тэгээд бас өрөөчөр тэгээд тэр битэн зарлага явуулаад дотроо нэг машин гоогад явуулаад тэрлжээс авчирлаа. Тэгээд тэрлээ нэг юм кино бүтээчихсэн. Гэсэнгүй тагвах энэ дэр ха альчаха болно. Би тэгтээ орой манайх зум байшин. Эртхэн зураг зарч ихлээр би хүрээд ирж цаанаар натыг очиод авчичээ гэж. Тэгээд бид хоёр шүн л авсан да яг павильонд. Шүн павильоны зургаа тэндээс шүн тэндээс авчирдаг. Тийм бай. Тэгээд документ ус ятурсан махтай өрхөө. Тэгээд орой тэнд тогорчхол орой бидний зурган дээр ич тэрлжээсээд тамид дээр хөдөлгөн олон хоног авсан юм уу да тийм ээ нэг зургийн павильоно юу? Павильоно тий. Нөө одоо нэг аюуны Кэнон төри кэнон сургуулийн заал биш хуучин байвлаа. Хуучин байвлаа. Тэнд дотор гэж байдаг авсан юм. А тэнд авсан юм уу? Тий. Зурга. Тэгэхээр манай кэнон үйлдвэрийн анхны дараа сүүлийнх нь юу баха та бидний авсан кэнон тэр баха тэр павильон дэр. Тэрээс хойш юм байна. Сургуулийн заал мал болоод тийм. А сургуулийн юу болсон юм тийм ээ. А за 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 за. Тэр зүгээр одоо гурвлаа кэнон руугаа орж ярий гэж бодож байна л да тийм ээ. Тэгэхээр үүний урма гаслаа сууйл да. Энэ чинь нэг тийм янжин гэдэг л нөгөө хөөхнө тийм ээ. Тийм. Чи их чин буурма гэдэг нэртэй тийм үү. Тэгээ энэ чинь нэг тийм одоо кино сүжет яриад яхав ерөн зүгээр энэ анхны зурагч нэр зургсэн байж чинь. Анхны первый анхны зурга санахгүй. За тэр яхав ямар зураг байсан байж болно зүгээр. Ерөн чамд одоо ингэ эргээ бодоход энэ кинонд одоо миний энэ хэсгийг ачтай болцсон хэсэг байгаа юм да гэд ямар яхав. Үгүй юу. Нөгөө зоригтой үед энэ үйлээ үдсэн хэсэг байсан гэсэн чинь байж болно шүү. Жүжигч юм чи янз бүр юм байна тийм ээ. Гэхдээ тэгэл одоо яг нөгөө гар нийлээд ажилласан болохоор яг тэгээд нөгөө өөр ингэ чармааж исэн болохоор энэ хэцүү юм аа, энэ хэцүү юм аа гэж нэг тэгж бодогдоогүй тэгээд гайгүй тийм. Тэгэл ер нь бол энэ Бендер ах өөрөө айгуул сайн надад их сайн надтай их сайн ажилласан. Тэгээд Бендер ахын нэг тийм энэ өөрөө яг хөө хэцүүн айгуул их уйлдаг юм дүр гэсэн. Тэгээд би ч өөрөө бэлдээл ер нь би ч мэдээж туршлахгүй учраас хэдийд нь яаж уйлахаа жишээлбэл мэдэхгүй шүү дээ. Тэгтэл Бендер ах ингэж байгаал харж байгаа л за урнаа. Чи төрөнд нь ингээд бүх сэтгэлээ тайлаад ингээд задлаад ингээд чанга хашигчаад уйлсан. Одоогийн чиний байдал чинь нэгшиж уйлна. Аа за дараагийн дүрсэн дээр ирэн хөтөл. За чи одоо жишээлбэл зүгээр нулимс чинь урсаад байх ёстой. Чи тэрэнд дуурах ёсгүй гэдэг. Бүр ингээд бүх юм өөрөө харчихсан тий тэгэл нарийн тоглолт болгоны хэлээр. Тэгээд би тэр болгоныг ойлгоод за за гэл ингээд тэгээ яга чин их сайхан айтайхан дүрэсэн тэгээд хараагүй хүний дүр гэхээр л жоохон хэцүү байсан. А тэгээд яг амьдрал хараагүй хүн чи өөрөө одоо жишээлбэл мэднэ ингээд ерөөс тэгээд ошоо. Одоо энэ бол яг тийм хэсэг юм тийм ээ. Тийм хараагүй хүн чи өөрөө амьдрал их дээш доош харж ингээд мэднэ гүйдэг. Гэтэл би нэг судалгаа хийхээр тэгээд хамаагүй ингээд гүйдэг. А гэтэл би энийг шал эсрэгээр нэг юм тогтуун нүд тийм тогтуун байж тоглосон. Тэгээд тэр нэр нь бас их судалгаа гэх юм. Энэ хүүгийн төвөрөөд галын хажууд өглөө цуудаг чууд гэтэл гаднаас тавуу болж ирдэг хэсэг энэ бол их сони хэсэг л тийм ээ. Тэрэн дээр бол хэн та хоёрын хоорондын харилцаа ямар байсан? Сүхлэх үйл та хоёрын. Юу ч хойх тарьц тогтуулгаагүй байсан. Урд нь та юу би хамт энэ сайн мэдэн тийм ээ. Кинонгаку. Би чинь тэр нэг аянга цаг дээр л өөр жүжигчтэй байсан. Сүхүүхтэй энд орсон тэгээд гой хөөсөн. Сүхүүхтэйгийн тоглолттой харилцаа. Тэгээд одоо мэдээч нэг харьцаа өг бүх юмараа ингээ уусч арж байгаа юм чинь тэгээд хоёулаа нэгдэл ер нь энэ юу баг бол нэгдэл ажиллаж байсан тийм үү? Тийм үү.
Тэр оператороодын хувьд бол одоо хин тэр үед хавьгийн нас ургаа хийсэн юм даа. Үгүй их шатдаг шүлэг юм шүү. Хүнгийн хавьлаа юу ааш юм яг үгүй. Гэвь хатаа юу натур биш те. Ямар ч юм зургаа бол хавьлаа хийсэн юм байна. Хүндрэлтэй зургууд нь дандаа павильон. Жишээ нь гэрийн зураг мөргсөн дандаа павильон. Тэгээ гэрийн гадаа бороо орж байгаа хэд нэг кино үлдэрийн хашаанд аваад нөгөө усан гэл асгаал те. Тэгээл аваал. Павильоны эсгүүд дээр бол та хоёрт одоо сонирхолтой болсон ажтайхан Канадад улдсан хэсэг гэдэг нь ямар хэсэг байх вэ? Та бүрт нэг гол оператор учраас бас гэж байна. Биндэгч бас оператор тийм ээ. Тийм ээ. Тэгээ гурван операторын үдээр нэг сценыг харахад бол одоо тэгээ ингиш гэдэг юм уу? Тийм байх уу? Нэг бол нэг юутай байх уу? Биндэрмэн бидний ерөнхийдөө санаа аюугаа өгөөд. Хэлий. Гол нь тэр павильон дээр олчин бүрүү Приятнийн ясны энэ тоглолтын нэлийн барих халаанууд байгаад ог нь авч болохгүй. Нэлийн тоглолтын тэгэхээр нэлийн халаануудыг ухтуултаар нь авах. Тэрэн дотороос нь камерын хөдөлгөөн мэдээс чинь юус тиймнүүд бол нэлийн байдаг тийм ээ. Гүр одоо нөгөө нэг их нарийн тоглолт дотоод зүйлээ гарч явах нь огнохын зургнууд аваад иж болохгүй. Болохгүй. Тэрэн дээр маань бас тийм бид нарт юу гээд зорилт өгөөд тэгээд Яг юу нэг хөдөл бинтэр маань нөгөө катрин төөр оператор нь ч мэдж байгаа. Тэг бидний юм дүн оролцдгүй найрч байгаа юм байж шээ. Тэг тэгээд жүжигч нь хүртэл энэ нөгөө камерын мэдрэх ёстой чи ингээд өгч байгааг хүртэл мэдрээ тоглох ёстой гэж хэдийд нь чиний нүлмс чинь баг гарах юм. Тэрийгэ тооцоолмоо цаг бинтэр их чинь бүхнийг ингээд яс хийж өгдөг. Тэгээд одоо жишээлбэл энэ дээр айгүй их тийм урт урт дүрстэй. Яруусаа энэ чинь хараа пилонкны кино. Аа. Тэгээд олон дублдэж болохгүй гээл тэгээд нэгээс хоёр удаа авна. Тэг урт улаан тийм юм аа. Тэгэхээр бүр ингээд нарийн хэлж байгаа. Тэгээд одоо чан дээр дөхж байгаа тэрэн болгоны мэдэр гээл. Одоо би зураг авч яхад бол камерын тэгээд хэн бол хажуунаас хэлэн тийм ээ бид нар одоо тэгэрэн гэрээ тийм команд бол байж таараа. Тэр урт улаан дөрөв хийсэн болохоор. Тэгээд пилон ховор Тэгээд тосны юм дүүгч нь багч авчихсан. Тэгээд түншнэн сайн байсан учраас тэгээд нэг ардна гарсан л та яасан. Сайн дүүгчдээ бас хэцүүлтэй тийм. Хэцүү. Тэр урт палан чинь тэгээд дөнгө нэг муу тоглолттой муу барак орчвол тэгээд дахиад нөгөө урт пилонг чинь хэцүү шүү дээ. Би та нарын ингэ бодоод байгаа бол чи хөрөө энэ хоёр энийх урт урт палануудыг авах удаа та нарт их зовлон байсан болов уу гэдэг байхгүй. Тийм учраас би асуугаад байгаа гом оператор нэг жоо. Энд дөр бол оператор ажил үнийх ороогүй. Ерөнхийдөө 80 л гэж хаан санаа хэлчихээл ингээл явсан юм байна гэж ингэж ойлгож чинь тийм ээ. Энэ кино өөрөө нөгөө айгүй тийм нөгөө хөдөлгөөн хөдөлгөөнтэй биш. Яг л ингээл нэг жүжигчтэй голлоод авцсан. Тэгвэл ерөнхийдөө дандаа тий баргал дандаа крупны баргал мөдрөө орчихгүй бол бүр тий ингээд мөдийг харуулах гал гэл ингээд тэгээд аврахлаар нөгөө юм бүгд тэр юм хяналттай юм сайн байхаас өөр аргагүй тийм байсан. Сэтгэл зүйн дарам тийм ээ. Тэгээд кино маань өөр маш их амжилттай тоглогдсон. Дараа нь багыл кино театрт хүн шаваастай хаалга нэвтрээстэй их сайн үйлдэл байсан. Айгүй энэ гурав айгүй их олд залсан баха. Энэ өөртөө тэгээ саятан болсон байхгүй. Хөөж байгаа үү? Тэр хоёрт л байгаа юм шиг шнь. Тэр зүгээр саятан гол байгуулна шүү дээ. Тэгээ манай кинолч Францын Нантс гэдэг хотод Нантд очсон. Очсон. Очоод манай жондоо найруулагч юу кинонод авчиж үзүүлээ. Тэгээ манай киног сонгосон. Тэгээ манай кино тэр наадмын ихэл төгсгөлд нь хоёр удаа гарсан. Гэхдээ ихэл төгсгөлд нь тэгтэй бусд кинонод бүгдээрээ нэг удаа гарч ирсэн. Тэгээ манай кино хоёр удаа ингэж гарч хүмүүс айгүй тийм өндөр сэтгэл Монгол ахуй. Энэ гадны татан альч газар болоод нь гарсан үедээ болоод нь гайгүй хүлээж авсан байх үзэгчд тийм ээ. Чи бас Японд нэг явсан. Кокхтон тийм кокхтны яваад ирсэн тийм. Тийм байна. Тэгээ анхны кино, анхны бидэд бүтээсэн уран сайхны кино би одоо биндрийнхаа хойд дэлж байгаа юм л да. Гэхдээ болвол энэ бол сайн кино яахын аргагүй. Би зүгээр та нарыг нүүрийн хараа зулгаж байгаа юм биш. Тэгэхээр зэрэг энэ нарийн ажил одоо та гурвын яриад байгаа тэр уран бүтээлчдийн биеийн ойлгох сэтгэл мэдрэмж тийм үү? Оператортой холбоотой, жүжигчинтэй холбоотой, найруулагч зангидаад ингээд энэ ч нэг чухал л да. Зөв өвчтгийг ойлгоо байдаг шүү дээ тийм байх тийм. Тийм ойлгохгүй бол тэгээд өлөөдөг шүү дээ тийм. Тийм учраас үл их сайхан тийм нэгэн сэтгэлээр, нэгэн амьсгалаар ингэж хийгдсэн кино учраас үл энэ бас байгуулсан юм байна гэж урнаг яриад байгаа.
нас ойлгогдож байна л да. Тийм байна, тийм үү. Зураач чинь бас юм даа. Тий. Одонгийн юм даа. Тий. Бендер өөрөө бас нэг юм даа аавээ. Бас нэг үе сурж ирсэн. Тэр бас нэг. Нас манай мэрэгчлийн сайн зураач чинь. Зураач тий. Нямдаагаар төвшигэд нямдаач бас биднийг утсан төрөл төгсөж нэлээд туршлагатай болсон байшгүй гэж байна. Бичиг өрөөд нь бид нар шара энэ дөр өдөрт нь нэлээд арай хойно төгсөж ирсэн. Оо тийм юм уу? Энэ хоёр төрөл төгссөн байсан юм шиг. Надыг очиход чинь нямдаа зураа төвшөж ирсэн. Би энэ дөрөлтөө очиход. За за. Тийм. Би таны нэг үеэс л очиж идэг байхгүй. Тийм нэг жил хамт байсан бид нар. Оо тийм юм бэ. Тийм 5 жил юм. Балчин бүр оператор чинь бид нэр очиход 3 дахь удаа. Оо тийм бай. Урмаа бол гитэс төгссөн тийм ээ. Лапановын шив. Тийм тий. Тийм. Би чинь бас нэг ойролцоо төгсчихсэн. Би чинь 87 он төгссөн шүү дээ. Тийм 84, 85. Тийм нэг юм тийм. Тэгээд манай төчин мэдрэй дээр яхан байхгүй нэг юм байсан баах тийм. Тэгээд нэг мэддэг байсан болов уу тэгээд хэшиг дөрж найруулагчтай их баярлагдав шүү дээ. Киноны урлагт намайг оруулж хөл тавьж нээж өгсөн. Тэгээд дараа нь энэ хин тавгахтай цог явсны ачаар одоо дараа дараагийн бүтээлүүдэн сайханд хүрсэн дөө тий. Тэгээ орчлон компани чинь нэлээд айгүй олон кино хийсэн. Орчлон компани үсүүд нь олон сайхан юм аяа. Энд нь дараа нь 2-3 кинонд урнаж өгч нэг гол дүрд нь бас авч болсон нь болсон тий. Тийм байна. Чиний тийм өөр юм дараа нь одоо сэтгэл нийлдэг жүжигчин гэдэг бол бас их чухал л да. Нийлэгч тийм ээ. Би зүгээр гитс папаног үсээс биш би танай курсын дэх хоёроос яриаечгүй юм гэдэг юм энэ юу ашиглаад нэг асуугаадах юм. Папаны үн нэг тийм ээ одоо Монголын жүжигчд очсон. Нааш 10 хөдөлөө яасан тийм ээ. Тийм манайх анх хориулаа яасан. Тэгээ 17 болоо. 17 төгссөн үү? Тийм төгсөөл. 17 төгсөөл. Тэгээ яваанда театр бүгд төр ирсэн. Энд тийм театр чинь яг өөрөөр нэг гэж яваасан юм чи тийм. Тэгвэл юу асуух гэж байгаа юм бэ? Зүгээр Папаны тухай болвол нь одоо хэлхэр юм юу яах багшаагаар ирээд дурсахд. Дүрмийн хувьд асууж байгаа биш багшийн хувьд. Тийм. Монголын анхны тийм ээ. Олуулаа ирсэн анх шүү дээ гитэст. Ер нь бол манай багш бол анх удаа яг манай ангийг дааж авсан. Тэгээд ер нь өөрөө театрт ажилладаг. Тэгээд бид нар чинь тий бид нар болохоор ингээ 3 багштай салаалаад ордог. Тэгээд манай толгойлогч багш маань папано байсан. Ирээл тий ирээл ингээл бүгдийн үзэл самичаа нэлээд хэлээл өөрөө бүх хүмүүсийн дүр төвөж тоглоал тайзан дээр өөрөө зүжигсэн болохоор харуулаад үзүүлчихдэг. Тийм тэгээд бид нар театрт нэг очдог юм нэг үздэг. Тэгээ хамгийн гол нь яг энэ багшаас аваад ингээд юм авч үлдэнэ гэдэг штэ. Бидний авч үлдсэн юу гэх юм бэ? Хүний хувьд айгүй юм сайн хүн байсан байхгүй. Тэг их энгийн их хүний төлөө гэсэн их зөөлөн тийм хүн байсан. Тэгэл тэр бүгдийн л ингээл одоо сэтгэлдээ ийм багш ийм шавь чинь их сайхан тийм сэтгэл сайтай л байх хэрэгтэй гэдэг тийм гоё сайхан чанарыг олж харж тэрнээс нь авч суралцж байгаа. Тэгэл одоо ч гэсэн яг багшийн тэр арга барил тий хүнд ингээд хүн л байх хэрэгтэй гэдэг нь бол голчилж цаадаг. Нөлөөлдөг тийм. Ялангуяа бүр хүн чанарын хувьд маш сайн хүн байсан тийм сайхан багш байсан. Анатолий Папанов. Папанов бол үнэхээр Монголын театрын урлагт үл хөрийн хийсэн юм байх. Бүхэл бүтэн ийм 10 хэдэн жүжигчин төгсгөж гаргасан. Тийм ээ. Би энэ талаас үзэгчдийг бас сонирхох уу мэдхэд илүүдэхгүй гэж болж асууж байгаа. За баярлалаа. Эгэ кино руу оръё. Тэгэхээр киноны хэсгээс үүдээ одоо хоёр актраас асууж дүрслэлийн хувьд юм чинь тийм ээ. Одоо их аштайхан болцсон хэсэг ямар хэсэг байна одоо ингээ ярих юм бол одоо хуурталан гэдэг та нарыг яриад байгаа юм тийм ээ би бол одоо тэр нэг хүүхэд өвддөг хэсэг тийм ээ а ер нь бол яг хана халсан дээр авч байгаа болохоор их аппаратунд их төвхтөлд хайлсаа хэмнэ аппаратунд гацж болно за батарей сууж болно тийм зүрийн л зовлон гардаг тэгээд энэ дөр бол нэг сонины үхэр анх удаа одоо би эртөө аппаратус анх удаа 120 м гашетиг нэг бол авахын тулд нэг хулаа
тэгж зарцуулж ирсэн да одоо урд нагийн тэр юу нэг ишигтэй байт юм аа хөөхтэй нэг өргүүлжтэй 120 метр тий гадар тий 120 метр гэдэг чинь нэг мүлгийн хагас гэсэн үг юм биш тэрэг тэр бүлгийн 300 гэж бодлоо тий тийм юм биш тэгтэл бол тэр чийтгэл дөхчээд ивэл ингээд нэг зүрх төгтөх гээд одоо яаж болох яаж болох тэгэл нэг 100 метр явж байгаа дунд нь дараа хараад дөрвөлтэй санаа тав нутаг юм дахиад аван дэрчээ дөгөө вектор хэвчээ тийм үү тий хэзэтгэл дөхчтэй байлаа тий яа нэг доошон гот яа нэг амраа нэг дүүл авсан юм байна хоёр дүүл авсан юм хоёр дүүл авчихсан тий бас ер нь нэг дүүл чих а гинж төлж тий очоод амар тоорт гараашаа үгүй тий тий очоод хоёр дүүл авчихсан тий тэр үеийн хүмүүс чи гол камера барьсан юм уу тий гол цаад хоёлаа яана да хэлжлээ хэлжлээ хоёлаа заримдаа альчин бүр авчихад заримдаа би яваад Тэр үед нь би фокусын тавина. Тэгэхээр бид чинь хоёр дахь нэг техникч юм чинь. Хоёр дахь оператор яаж хийх вэ? Тэгээ хоёр энд ээлжлээ. Нөгөө юу гэнэ фокус юм уу? Миний ерөнхий оператор нөхөн камераа болчихно. Тэр хоёроо солигддог юм хэрэг. Тийм байна. Тийм байна. Нэг хөвгөлтэй юм ярихад биндэрмэ наах нөгөө кинон гэсэн нэг ихсний 2-3 зураг дээр тэнд очиж зогсчихдаг юм тэр камераас хол. Чи яагаад гэвэл энэ хажууд суу саналтай байдаг юм шиг. Харин хажууд байхш яг энэ жүжиг шин дээр харж энэ цуултай камер хажуу. Энэ өвгөөр гэж очиж. Эндээс ингэ харж байлгээд бэг чи одоо нэг одоо кино найруулж байгаа чи одоо зохиол зангаагүй жүжигчдийн тоглолт мутдаг одоо хэдэн штэ гэх. Тэгэхээр дараа нь нөгөө чинь юу яагаад тайм нь 2-3 хоногос юу яагаад эхлэж яахан өвгөр өвгөр Мэдээлэл нь тоор авч байгаа манай тавчлуудынтаас орж ирдэг байхгүй. Тэгэхээр яах гэж болоод. Орнагийн тэрхүү ярьснаар бол биндер бол жүжигчтэй нэлээд сайн тулж ажилласан байх гэж би ойлгож байгаа юм уу тийм ээ. Тэгээ бүх юм ингээ тайлбарлалтаас үүдэн кадрын хажуунаас одоо ингээ камер ойртлоо шүү холдлоо шүү юм уу тийм ээ. Тийм. Өөрөө яг л нэг камераар харж байгаа юм шиг л нэг нэдэ ингээчэл за одоо яг ингээд камер чамруу ойртно. Юусэн тийм. Бүх юуныг ингээ хилээдэг чинь. Тэр нь ажилласан бүх кинонууд дээр их аюу гай юм мэдрэмж өгсөн. Тэгээ би тэгэл дараа дараагийн кинон дээр жишээлбэл опши авахд ингэх ёстой юм байна тийм. Яг группний дээр ингэх ёстой юм байна гэд тэрийгээ тэгэл бараг л эднэртэй хамтарч ажиллаад мэдэрч авч байгаа юм чинь тийм. Тэр их чухал л да. Бидний гэдэг их шүү. Тийм, тэгэж мэдэрч авч яасан тэгээд бид нар ах бол үнэхээр нэрэ яг жүжигчтэй ажилтгал тийм. Тийм байна. Найруулагч бүр маш сайн. Бидний жүжигчтэй энэ 2-3 кинон дээр энэ чугаадж байгаа чинь. Юуны жүжигтэй айлхтай энэ сүрхий шүү. Бас нэг жижигдгүй та нар ярьдаг да та өөрөө жижигэн толхоос нөгөө нэг арсктой хөс гэх юм. Тийм бид гурав чинь гээд над бид чи ерөнхийдөө нэг аахан уур ярьсан. Тэгээд зохиолтой юу юм даа? Ингээд энэ шүү. Энд дээр орнага байрлуулсан чинь камер хчүүлж өгөр шүүгээд би ч хэд чи аа тэгээд ерөнхийдөө юугаар ярьчдаг тэр бас их хэрэгтэй байх. Их чухал дэр чи. Яг нөгөө нэрч өрөөнд яар ингээд дүршлээ юм юм. Тэр урмагийн түрүү хэлдэг нүдэн ингээд ингээд яг кадраа харуулдаг гэдэг чинь. Тийм. Өөрөөр хэлбэл цаасан дээр буугаад ирэх лээрээ зэрэг ингээд нэгэн юу дүрш өрч жараад мэдээд тийм байна. Тийм байна. Арас кадраа хийдэг байсан юм байх шүү дээ. Аа, жижиг тууш дандаа арас кадраа хийдэг л дээ. Хаан тийм гэсэн. Та нар мэднэ. Тийм. Яг аав нараг байж яг юусэн найруулагч нар бол үүнтэй. Аскотор хийх чих. Би бол дог юм болохоор аскотор хийдэг юм чадахгүй юм шахах. Сая энэ миний хүүхд толоо тоглоод байгаа энэ хүүхд гараад иштэй. Энэ чинь бид нар асрамжийн газар. Тэгээ манай кино тоглосны дараахан аав ээжтэй болсон. Тэгээд аав ээж өргөж аваа тэгээд аав ээжтэй болсон. Хүүхд бас очижсэн хүүхд юм. Тийм. Одоо том охин гэж яваадаг. Тэгж байгаа. Энэ шиг үйлдэлтэйгүй юу? Тэгэлж шин дээр кино үзсэн хүмүүс бидэн дээр ирээд тэр найр шинтэй уулзаад тэр кино тавш хүүхдийг бид нар өргөж авах гэсэн тэгээд бид нар шийддэг бол мичин мичин. Өндөрчд бас мэдчих үү? Тийм тэгээд тэр кино үзэл яасан юм шиг тэр хүүхдийг. Тэгээд тэр нөгөө юм жоох байгуулгын төртөө яриад л авсан юм шиг үлээ бидний. Одоо болоо шүү дээ. Нэг биш юм уу? Тэгээд амьдралдан залгаад аваа ичлээ болоод амьдралын төгсөл ирнэ гэдэг чинь бас үнэн шүү дээ. Тийм билээ. Аа, тийм шүү дээ. Тус тус тийм хэрэгсэн байх тийм.
Энэ чинь тэгээд та нар бол нэг хүүхдийг одоо яг өөрийнх нь аав ээжийн тэр үл нэг хараас нь өөрчилж мэдээгүй юу тийм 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 л хүүхд. Гэ яах вэ тэгэл амьдрэлээ ихээр амьдрэлийн хол зөө ягаар л тэмдэл очсон хүүхд. Харин амьдрэлийн хоёул замаа олсон нь бол танай киноны боёо юм байна тийм юм. Би бас нэг дүүг авчирсан маань нэг юм дээ. За энэ дэр нэг хүүхд дээ нөгөө манай нэг дүүг хүүхд ээж ингээд тэгсэн чинь нөгөө тэг чинь мэдээлэл аваад ирсэн юм аа тэгсэн чинь хэвчлэн гэсэн чинь нөгөө хүмүүс манайхан байсан чинь зүгээр байгаад ирсэн тэгээд надад бас нэг төрлөө мэдсэн юм би оршин л уцургуй чарлаад ерөөсөө үйлдэл тогтдог тэгээд үйлдэл болоод нөхөрд чинь за ерөөсөө аваад яваад байсан ах юм уу эрэхтэй тэгээд бали хүний ажил болдох нь гээд чамаагаад үйлсэн тийм тийм шонь гоо тийм биш үхэж байгаа л гэж таньдаг ахаага таньд юм харагдчихлээ эхлээд ингэ дугуй яагаад тийш аваад байгаа юм гоо ер нь зүгээр таа гоотойхад надаар хэлмэлтгэн мэлж байгаа хүүхэд их хэцүү шттэ хүүхэд их үлдээ гэж хэлж болохгүй тийм үү хүүхэд бол өөрт нь тийм одоо эргэн тойрны буу болгож өгнө үгүй хэвэл за одоо чи хөлөөр одоо чи энэ хэрэгэл үгд ихгүй шүү дээ хүүхэд хамт тоглох хэцүү гол дөрнө гайгүй юм байна охин гайгүй дээ тэгэл одоо тийм гайгүй гайгүй тэгэл зэр одоо сая тэр өвчтэй эс мэсхийг бол нэг унтаад ядарсан үед нь авдаг ч юм уу тийм амьдралд нь тийм тэрнээс чи нүдэн амь хий чи нөгөө чи жоох хөвгтөмж болохгүй шүү дээ яа ядраад тэр халууцаад ингэж хахат нь хөвтүүлээ тийм нөгөө гэрж байгаа үед нь тийм халуун гэл шараад их энэ ноцоороо нэг нөхцөл байдлыг бүрдүүлж яаж л таамаг тиймээс шүү дээ миний дөрөв хэлдэг чинь тэр л дээ нөгөө өргөн тойрных нь одоо тийм бүрдүүлж өгөхгүй бол хөвгт эндээс гарахгүй байхгүй тийм ээ тийм чихтэйхэн сайхан юм тоглож за одоо чи ядарсан байгаа шүү одоо нүдэ аниг бол анихгүй ч тийм ээ одоо анилаа ч гэсэн хутлаа болно тийм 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 тэгэл тэр нэг төгсгөлийн хэсэг дээр би жоохон тэмэг нэг жоохон дурамчхан байсан нэг үед энэ яг төгсгөлд нөгөө хүүхэд нь өвдөд бүр нааша цаашаа юу болоод өөрөө өвөртөө авч суугаад тэгээд одоо чихэл их хүн бол ингээд бүр хариугүй болсон хүүхдтэй болсон багт ойлал ингээд штэ тий гэтэл бид нэр ах яах ч гүч яах ч гү зүгээр байна а гэтэл чиний хөхнөөс чин сүү энэ хүүхд төр тусна гэ тий. Тэгээд яг ингээд хөвтж яхад нь яг тэр нүдэн дээр нь сүү тусаагаал. Тэр чин ингээд нэг ба оо амьдрал ингээд цаашаа үргэлжлэнэ гэсэн санаа ш тий. Тэгээд ийм гоё гоё юм өөртөө бодож итэр хийдэг. Тэр нэг сайхан байсан. Тэгээд би болохоор яг л өөрө бэлдэж хэрэгтэй ингээд ойлал миний хөө гэл ойлал одоо тий. Тэгээл дуусгах гээд байх. Хинлэн бодож явсан. Тийм бодож яхад шаал эсрэг юм итэр шаардах жишээ тий. Тэгээд тийм гоё найруулгын тийм юм уу шаардлагатай. Тэгвэл яа харахгүй бодож олсон уран шигтгэ. Үнэлдэг тийм ээ. Тэгэл энэ 3 4 нас хүрчээд хөхүүлээгөө ийм бэжээж тэр их хүний сүү эвлэн тэгээд тусна гэдэг чинь амьдрал одоо байхгүй зүйлийг тийм ингээл эдэр чинь бодож ирээл оруулаад тийм тэгээд яг энэ дээр нь сүү тусаал тэр бол аюу гоё надад бол таалагддаг. Яам бос гоёрам бос гоёрам бос тийм байна тийм байна нэрэл үнэндээ тэгэл ойлал хаяа урнагийн хэлдэг шиг бол яг нэг юм юм хэл юм харагдаж байна тийм байна тэгээд детал баг кино бол нь чадраас нэг ялгаатай юм бол детал группны палаа хоёроор бол их том хэмээ хийж болно тийм ээ театрын тайлсан дээр үүдэг хэлэхгүй шээ тийм бид тэрнийг бол нь яг л одоо киноны найруулагч киногоор сэтгэдэг юм уран бүтээлч бодож олно гэхээс биш юм юм бол байхгүй л тийм юм байна тийм байна тийм байна а зүгээр юуны хувьд Энэ хүүхэд чинь тэгээд сүйдээ өөр хэнтэй тоглоогүй юу? Үгүй ха. Хүүхэд үгүй юм байна тий. Тоглоог. Тэгээд энэ аавчтай болсон баг янз бүр юм. Тийм юм байна. Тийм байна. Тийм байна. Тийм байна. Өөр нэг юу бол нь одоо зураачтай холбоотой юм асуух гэж байгаа юм би. За манай хэн бол нь мэрэгжлийн сайн зураач аа, тийм ээ? Одонгийн юм даваа, тийм ээ? А зүгээр Ото зураачийн гол юм чинь бол павильон дээр л гарна үедээ бачиг өрөө тийм үү? Павильон засахад л тийм ээ. А натурт бол та нар янз бүрийн юм нэмж хас чинь тэр натур интеграц хийдэг юм бол хийгээгүй юу? Хийгээгүй. Оо натурт дээр шал яхаг билэн гэрийн хайж зураг авдаг гэсэн даа. Аа. Яг нэм дэ зураач энд ажиллаад байхад бол нөгөө Монгол ахуй бүрдүүлж чадсан. Одоо Монгол хүн яаж амьдэрдэг те юу орчин Монгол хүний иргэн тойрон байдгүй тийг амьдруулсан те Монгол ахуй те тэр ахуй Монгол ахуйгаараа тэр олон улсын наадмыг сонирхолд авч ирсэн байх гэж байна те юм зэрэг дээр нэг арга та шавар гэдэг юм уу тагоо шанага тэр чинь одоо
юу яадаг өөрөө тийм зураач хүн ч нөөд тийм шиг Монгол сэтгэлгээ тэр мэдрэм гэдэг бас зураач нэг тийм юм байхгүй тийм үү тэр чадвар мөн киноны чадвар мөн тийм би дэйг юм даагийн юмыг та нараа хэлүүлэх гээд байгаа юм лээ. Тэгээд тэр нөгөө хүүхдтэй хэсэгэд нөгөө ингээ үлгийдээ бид чинь нөгөө үлгийдээд боогоод тэгээд тэр хүүхдийг задлаад ингээ мингэн харагдах тийм сцен байдаг байна. Тэгээд наадмаар бид нар фестивал тэр оролцоод байжсэн чинь ингээ үлгийг нь тайлбал ингэсэн чинь зэрэгтл энийгэл алга ташаад нөгөө монголчууд бид шиг ингээ үлгийд нөгөөдөл чинь тэр их сонин хүүхдээ бүр ингээ үлгийд чинь хичнээн даагүй вэ гэл ингээ тэгээд алга ташаал тэр хоёр удаа тэр кино гарахад хоёулын дээр нь тэгэж алга инээлдэл тэгээд ямар сони яхс вэ гэж л хараад ах шиг байна. Бид нар тусгаар хийсэн амьдрал бүгдээр үлгэддэг л үе юм шүү дээ. Тийм байх тийм байх. Тэр их сонин байсан. Тэр очин хөрөө ярьж байгаа тэр Монгол ахын буу болгосон гэдэг маань энэ чинь баг жижигхэн юм биш байхгүй юу тийм ээ. Гадны үзэгчд яаж хүрч ийн энэ орныгийн ярьдаг тийм ээ. Тэгээд нэг элдвийн чимэг байхгүй манай киноч нэг сайхан. Тэгээд хүн өмүүлүүлэхгүй тулд өнгөт хийх гэснээр болоод хар цагаан хий. Тэгээд өнгөт болохоор ингээд өмүүлээд ингээд нөгөө тоглолтонд тэр болно тий. Тэгэхээр хар цагаанаар хий. Эдэр чи бүр тэм төлөвлөгөөтэй бүр ингээд бодож хийсэн юм сайхан бүтээл. Хар цагаан хоцсон байх тийм ээ. Хэрэг өнгөтэй байсан бол нэрээ орныгийн хийдэг юм чи ингээд хамгийн анхаарал өгдөшөнд өөртөштэй нэг ээ бараг гой гой өнг харахаараа үчиндээ дүүшин тогтолж харахгүй байгаад тэр хийх үе харцагаа хийх үе гэдэг чинь бол зүгээр нэг юу биш тэрнийхэн цохиолынхаа дарамт түргээс найруулгынхаа одоо онцлогоос шалтгаалж харцагаан байх өнгөтэй байх үү гэж хийн шүү дээ. Одоо харцагаа хийх хэрэг болоо шүү дээ. Тий одоо шүү дээ. Лонгч байхгүй бол гэсэн юм ээ. Ягаад чи надад ер нь хар цагаан кино л их сонир байдаг шүү дээ. Кино бүтэ хасгаач болохгүй дээ. Тийм ээ. Тэгээ одоо нөгөө энэ хар цагаан кино маань гарахаар үгүй энэ зүтгэж одоо бүр дээр үеийн кино тоглолц юм уу? Хитэ орны кино вэ гэж тэгж хүмүүс асуугаад идэх. Энэ од 22 23 оны кино шиг юм уу? Үеийн кино юм шиг байна. Тэгээд манай бид тахын чинь кино тэр стил нь өөрөө ч тэгжсэн одоо ардын их чи ариунаа гэж штэ. Тийм. Энэ их сайхан тийм их дүр шуурна. Тэр ариуна яаж тоглож байгаа цэвэрсрунгаа тийм. Тэгээд яг тийм стил нь яг тийм сайхан. Тэгэл тэр ариуна би тэгэл тэр киног нь үзэхээр яг л нөгөө ингээ шанх бооцсон тэр ариуны цэвэрсрунгаа ингээл тоглосон байдаг шээд. Би энэ дэрэх яг л би тэг боддгийг аавынхан аавын юм өвөл залгамжлагдаг аавын кадраар хөөнүүд нь харж чадах хэдэр тий. Тэгэл ер нь яг тэр манер л энэ миний кинод их орох юм да гэдэг би тэр хийсэн кинон дээр ерөнхийдөө би энэ дэрэх тий хүнийг нэг тийм гоё харагдах талаас нь хийдгүү дандаа тэгэл яг байгаа амьдрал байгаа тэр төр хийх гоё гэд тэр итгээгээд сүулт итэр нэг кино хийхэд жүжигчин биш хүн кинонд тоглуулж байгаа. Тэгээ тэр бүхэн тий. Тэгээ тэр хүн оны шилдэг жүжигчин болж исэн шүү тий. Тий. Тэгээ тийм мундаг жүжигчин биш хүн дээр ажиллаж чаддаг тийм. Тийм бэ. Мундаг манай. Жүжигчинтэй ажиллана гэдэг бол найруулагчийн их том ур чадвар л да ярих юм барахгүй тий. Шинэ цэвэр сүрэнгийн бүтээсэн Ариунагийн дөрвийн тухай ярилаа да зүгээр. Тэр чинь бол нь яа харахгүй Москвагийн олон улсын кино фестиваль дээр эмэгтэй хүний тэргүүн шагнал авах та. Яг одоо бидний яриад байгаа тэр Монгол их Монгол эмэгтэй гэдэг юм л тэр олон улсын кино фестивалийн үзэгчд жюрийн нүднө тусч тийм ээ эмэгтэй хүний шилдэг дүрийн шагнал өгсөн тэгсэн байгаагаараа. Тэгэхээр энэ дөр бол энд бол Монгол хүн эмэгтэй их хүн гэхэд бол цэвэр сунгаан тоглосон ариун арил нүднэнд нь байсан юм байна та тийм ээ. Байсан. Жанкны үсэн гэдэг шиг бодход тийм ээ. Тийм байна тийм байна тийм байна. Мандаг. Нарийн бичиг нийтэнд бол болон зоо Петр ч гэсэн адилхан да чинь дүүр гэхлээсээ нэг юм харагдана л да. Тэ мэ? Тэгээ зэрэг тэр шанханы ингээд засаад байсан, ингээд байсан гэдэг чинь бол биендрийн нэг тийм одоо Монгол эмэгтэй, Монгол их хүний юмд л нүдэнд л харагдаж байсан л тийм юмыг л мань хүн. Гой болгож чадсан байл гэж би хэлж байгаа юм. Тэгээл зарим найруулагч зохиолч нар чинь жишээлбэл зохиол мохоол бичгтээ хүртэл тэр жүжигчний харж бичдэг бас тийм. Тэр байдаг. Тэр байдаг. Энэ жүжигчнийг л. Тэр байдаг. Тэр байдаг тий. Энэ л одоо энэ л буугаад байл гэсэн бол найруулагчд тэрийгэл сонгоод. Манай зэрийн найруулагч нь жишээлбэл өөрийн гарын атхандаа байдаг тийм жүжигчтэй шүү кинонууд нь бүгд яг тэр. Бүгд тийм ч гэсэн хүмүүс. Тэр хүмүүс жаа харагддаг байхгүй. Хамгийн хэрэг ишэддэг шүү тэр чи ерөөсөө. Тийм ээ. Аргагүй. Тэр нь үнэн юм байдаг тийм. Зүгээр юуны хувьд үнэн шүү дээ. Одоо би дахиад хоёр оператороос асуух гэж байна.
энэ биндрийн жүжигчтэй ажиллах ажил тийм үү? Гэхдээ биндэр бол та нарт одоо тиймэрхүү юу хэлэх вэ? Одоо энэ шилжүүлэн урнагийн тоглолт буумаа ингэж яхад тийм ээ? Энэ хэсэг дээр нь та хоёр одоо ойтын шүүж гэдэг юм уу? Холдын шүүж гэдэг юм уу? Тийм ээ. Тийм хэлнэ. Арц гэдэг хүн дээр зурм. Тийм ээ. Тийм ихтэй юу нэг энэ дээр группний байна шүү. Ааха. Энэ дээр ийм хүн мэдсэн дээр ийм хөдөлгөөн ган тэний ихтэй нөгөө юга тохирч учраас бол яг зургийн хөдөл нь хийв яах. Хоёр оператор өдрийг мэдэж байгаа тийм өөр хүн мэдрэмжээ өнөө хөдөлгөөний хийн. Тэгээ өөр нөгөө бас югаараа харж байгаа. Супер хар. Ингээд ийм багцанд явж байгаа камер тийш хөдж ингээд хар мэрэгчлэн өнч бас чинийг юм нөгөө хоёр хайж цоддог болсоос өшөө өшөө нэрий харж гэлж байгаа. Хоолоос харахаа бичээд энэ камер хайж ирсэнээс өөрөө юу бизнес ээ штэ. Биндэрч өөр оператор юм чинь олон кино авахтаа дундаа лупер оператор учраас юм харж зогсуулнэ. Оператуудтай нэг луп булацалтахгүй юу? Үгүй. Барим найруулагч нар хэрэгдэх нэг очоод луп хаваа ингийн тгий гэж юм юу луп булацалтахгүй л дээ. Тэгээ тийм оператор найруулагч байдаг тийм ээ. Аа. Тийм учраас оператортай бол бүрэн итгэж ирсэн байт. Та гоо ингэ нөгөө арс гэдэг хүмүүс эхлээд үе юм мэдэж ирсэн чинь их хэрэг болсон байт тийм орно. Тийм тэгээ энэ гурав чинь бүр ингэ нэг нэгэнд уусаа шингэсэн гэмээр юм уу? Жишээлбэл найруулагч хийлнэ. А хэлэхгүй тохиолдолд эдгээр өөр ирэхгүй нөгөө тоглолтоо хөөвөл явчихна. Яг зөв орчлооч шүү чи сая гээл тий. Гэхдээ бүр ингээл яагаад чи тэр өөрсдөө кадр камер бүх юм мэдэрсэн хүмүүс болохоор ингээл өөр ирэхгүй бүгэн тэрнээс сэржээ чи жишээлээ би энэ дэр ах ингэчгүй яа тэгчгүй би ингэ хэс ингээл хоомдо тийм яриа энэ гур чин гарахгүй. Чинийгөө ээж ин тэгжээд л өөр ирэхгүй нөгөө одоо энэ хоёр чи авч ирэхдээ өөр ирэхгүй ойртой бол яг хэрэгтэй үед нь ойртчлаа. Яг болсон шүү. Саяах болчлаа. Лавга болчаа. Одоо яг сайхан боллоо шүү гээд бас тэгэнхээ. Тийм тэгэхээр ингээд нөгөө энэ камерэ мэдрээд өөрсдөө ингээд өөр ирэхгүй ингээд ороод ингээд уусаал. Наадах сайхан чухал. Наадах нь их чухал тий. Оператрийн одоо камер л гэж хэлж байгаа юм уу? Одоо оператор жүжигчийн тоглолтын мэдрэмж гэдэг бол их чухал юм байна байхгүй тий. Тэг чи одоо зарим нь одоо ингээд найруулагч хэлэхгүй бол тэр чигээрээ байгаал. Ойртод авчаасаа яг ингээд авчаасаа байхгүй зогсоол байх тий ингээд тий. Зөв өвчтгний тийм юм л тэр байхгүй тий. Байд аливаа байдаг байхгүй. Байдаг тий. За за ерөнхийдөө манай нэвтрүүлэг өндөрлөх тийшээ хандаж байгаа юм шиг байна. Дохио өгч өгч байх шиг би гурван ойлгоогүй бол. Тэгэхээр зэрэг та гурт их баярлаа. За. Энэ сайхан кино энэ сош улуудын таны нийл олон сайхан гурван бүтээл хийсэн юм байна. Одоо цааштай ч гэсэн та бүхнийг бол амжилт сайхан гурван бүтээл хийх байхаа гэж ингэж бодож байна. Гурван бүтээл амжилт хүсье. За баярлалаа. Чаптерд кино. За баярлалаа. Биднийг өөр жаруулж баярлалаа. Сайхан нэвтрүүлэг хийсэн баярлалаа. За ингэж манай нэвтрүүлгийг дуусан сууж сонирхсан үзэгчдэд баярлалаа. Ингээд хүн холбоо киногоо сонирхцгаая.